Апудерийн Монгол сүний үйлдвэрийн бүтээгдэхүүнийг цагаан сарын үзэсгэлэн худалдаанд үйлдвэрийн үнээр борлуулж байна. Бэлгийн багцаас гадна өдөр бүрийн хэрэгцээнд тохирсон бүтээгдэхүүнээс сонголт хийх боломжтой юм байна. За, үзэсгэлэн худалдаа энэ сарын 17-ны дуустал үргэлжилнэ. Апудерийн Монгол сүний үйлдвэр 12 брендийн 80 гаруй бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлдэг. Сар шинийн баярт зориулан Аса Арена, Бишэл Экспо, Урангон Экспод энэ сарын 17-нд дуустал, харин Хүннү мол худалдааны төвд энэ сарын 16-нд дуустал үйлдвэрийн үнээр бараа бүтээгдэхүүнээ борлуулж байна. Үзэсгэлэн худалдаанд сарлын цэвэр сүгээр хийсэн 5 төрлийн амттай ааруулан амттан, 4 төрлийн аарцсан амттан, 100% органик гэрчилгээтэй амтад хайлмаг зэрэг үндэсний хэв шинжийг агуулсан бүтээгдэхүүнээс сонголтоо хийх боломжтой. За, тухайлах юм бол сарлын сүгээр хийгддэг Montiac брендийн ааруул, хайлмаг, аарцны бэлгийн багц 29 мянган төгрөг, Baby Shark брендийн сүү, жүүсний хослол 5 мянган төгрөгөөр худалдаалагдаж байна. Цагаан сарын бэлгийн багцыг үйлдвэрийн үнээр худалдан авахаас гадна үндэсний үйлдвэрлэлээ дэмжсэн сонголт хийхийг уриалж байна.